авах юм байна. Нэгдүгээрт энэ 100 тэрбум нийслээс гарах 100 тэрбум гэдэг энэ 200 тэрбум төгрөгөөр яг шинээр хитэн одоо хүчин чадал нэмэгдэх юм бэ? Ор хоног гэж яВДг үл үнч одоо юу гэдэг вэ? Цэсрэдгийч орны тоогоор яВДг шиг санагдаад байна. Хичнээн ор нэмэгдэх. Нэг ийм асуудал байна гэж. Хоёр дахь нь 2021 оны барилгын материалын үнийн өсөлттэй холбогдуулаад 21 онд ажил гүйцэтгсэн компаниуч ажлаа дуусгах чадахгүй байгаа даа. Тэр дотор одоо боловсрол шинжилгээ хааны яамны харьяаны хичнээн объект байна вэ? Би сая хөдөө орон нутгуудаар ажилласан. Ашиглалтанд ороход тунд өгсөн сургууль цэцэрлэгүүд байна. А тэгээ юу гэж юм хэр зэрэг үнийн зөрүүнээс хамаарат ажлаа дуусгах чаддгваа. Би 90%-ийн санхүүжилтийг авцсан. 10%-ийн санхүүжилтийг өнөө чанарын баталгааны барьцаанд аваад үлдчихэд байгаамаа. Үнийн өсөлтөөр тодорхой мөнгө өгөгдөх нь ойлгомжтой болчиход байгаамаа. Тэр үлдчихэд байгаа 10% ногдох мөнгийг өгчгүүд энэ ажлыг хийд дуусгаад 8 сар гэхэд ашиглалтанд өгчих мөр байна гэдэг юм яриад их. Инүүнийг нэг судалж үзэж дэмжүүл өнөө цэсэрлэгийн чин тоо сургуулийн чин хүүхдийн юу чин суудлын чин тоо нэлээ нэмэгдчих бололцоо гарах юм биш үү сайд. Инүүнийг та нэг судалж барьсан байна уу? Сангийн яам энэ дээр одоо ер нь ямар мэдээлэл юм та байна вэ? За инхан болон сайд хариулъя. За ямар ч байсан энэ Монгол Улсын Засгийн Газрын 2024 оны мөрийн хөтөлбөрт бид нэг 200 сургууль 274 цэцэрлэг барьна гэж зорилт тавьсан. Бачаарлаг шүү дээ. Энэ тоог бид нар бүгдээрээ мэдчихэе. За тэгээд 23 онд бол гүйцэтгэлээрээ бид нар ямар ч байсан энэ нэг тоонд хүрчих юм бол нэг 3 ээлжийн сургуульгүй болсон 2 ээлжид орсон. Одоо цаашдаа хамгийн гол нь бид нар энэ цэцэрлэгийн үр дэмжийг чиглүүлэх, дээшлүүлэх чиглэл рүү одоо бүр бодиттой бодлогын арга хэмжээ авахгүй бол хамгийн гол нь Улаанбаатар хотод одоо бас нэлээд хүндрэл үүсчээд байна. Хүндрэл үүсчээд байна. За одоо би танд нэг тоо хэлье. Өнөөдөр Улаанбаатар хотын хэмжээнд сургуулийн өмнөх боловсролын одоо 145 мянган хүүхэд амьдардагас 73% буюу 106 мянган хүүхэд одоо цэцэрлэгт хамрагдаад цаана 27% буюу 38,500 хүүхэд одоо цэцэрлэгт хамрагдаж чадахгүй байна гэдэг тоо байна. Нийслэлт хүүхдийн цэцэрлэгийн хүртээмж нөхцөлийг сайжруулах ялангуяа нэг өндөр байршил юу өндөр ачаалттай байгаа нэг 57 байршил байгаа маа. Энэ нөгөө нэг огт төрийн өмчийн цэцэрлэггүй нэг 17 хорон дээр 61 мянган хүүхэд амьдарч байгаа гэсэн юм тооцоо байгаа. А гэтэл яг энэ 57 байршил буюу энэ 17 хорон цэцэрлэггүй хорон дээр одоо цэцэрлэгт хамрагдж байгаа хүүхдүүд бол төрийн болон хувийн өмчийн цэцэрлэгт 28 мянган хүүхэд хамрагдаад цаана 33,500 хүүхэд одоо хариалтынхаа дагуу одоо улсын төрийн цэцэрлэг хамрагдаж чадахгүй байна гэсэн нэг юм судалгаа гараад ирсэн. За тэгэхээр одоо бидний энэ утаагийн төсвийн хэмнэлтээс хэмнэлт гаргаж байгаа шүү дээ бид нар чинь тийм ээ нийт 500 гаруй тэрэм дөргөөс ингээд нэг хэмнэлт гаргахад нэг 100 тэрэмийн улсын төсвөөс энэ цэцэрлэгийн Улаанбаатар хотод байгаа тэргүүн ээлжинд энэ 57 байршил дээр байгаа энэ хоёр хүүхдийнх нь нэг нь цэцэрлэгт хамрагдаж чадахгүй байгаа энэ цэцэрлэгийн хамрагдах гэдэг нөхцөл одоо сонцоход анхаарья. Энэ бол шинээр цэцэрлэг барьна гэсэн үг биш. Одоо байгаа цэцэрлэгүүдийн нэгдүгээрт өргөтгөлийн асуудал. За 2022 онд одоо дуусгаж байгаа улсын төсвийн санхүүжилт дээр дуусгаж байгаа цэцэрлэгийн барилгуудыг эрчимжүүлэх асуудал. За хамгийн гол нь одоо цаашдаа бид нар бол энэ нэг хувийн өмчийн цэцэрлэгүүдийн одоо энэ хүртээмжийг яахан дээшлүүлэх чиглэл рүү бас нэлээд анхаарал тавьж байгаа энэ асуудал шийдэгдэх юм байна л гэж байгаа. Тэгэхээр одоо цаашдаа бол хувийн өмчтөөр хувийн өмчийн цэцэрлэгүүдийг идэвхжүүлэх. Тэгэхдээ хувийн өмчийн цэцэрлэг гэдэг нь өнөөдөр аймгийн төвдөр одоо шинэ төв аймаг дээр байгаа цэцэрлэг дэр гэсэн үг биш. Энэ бол яг одоо энэ хүндрэл үүсчээд байгаа хоёр хүүхдийн нэг нь цэцэрлэгт хамрагдаж чадахгүй байгаа энэ 57 байршил уу 17 хорон дээр одоо энэ жил бүр онцгойлон одоо анхаарал хандуулж энэ хувийн хэвшлийн цэцэрлэгүүд дээр тодорхой хувьсах зардлуудыг яг төрийн өмчийн нөгөө цэцэрлэгдээр өгдөг хувьсах зардалтайн зардлаар ижил санхүүжилт өгөөд дахиад дээрэс нь одоо зориултын бас байрууд байх юм бол тэр цэцэрлэгийн зориултээр ашиглах одоо хувийн өмчийн байруудыг урт болон дунд хугацаанд түрээслэх цаашаа худалдаж авах гэдэг үндсэндээ бол энэ цэцэрлэгийн хангамжийг ийг одоо нэмэгдүүлэх чиглэлөөр бид 10 нэр төрлийн одоо арга хэмжээ авъя гэж байгаа байхгүй байгуулгын цэцэрлэгэ дэмжиж
хүүхд тарах үйлчлэгээ дэмжи. Ингээд 10 чиглэлээр яг энэ гал асцсан байгаа нэг 57 байрал дээр бид нэг энэ асуудлыг шийдэх юм бодвол ямар ч байсан одоогийн байгаа нөхцөл байдлууд бол нэлээд дээрднэ. Ер нь урьдчилсан тооцоогоор бол одоо 38,800 хүүхэд цэцэрлэгт хамрагдж чадахгүй байхад бидний энэ арга хэмжээг бид нэржүүлж чадах юм бол эхний ээлжинд ямар ч байсан 21,000 хүүхдийн одоо цэцэрлэгт хамруулах энэ болцоо байх юм байна гэж харж байгаа. А нөгөө талаасаа бид нар одоо энэ жил бүхэн нөгөө 60-70,000-аар Улаанбаатар руу ирээд байгаа энэ нүүдлийг асуудлыг одоо яаж зогсоох юм бэ? Эргээд нөгөө цаана нь байгаа одоо томоохон хүн амтай аймгийн төвүүд гэдэг юм уу, Эрдэнэ дархан гэдэг юм уу, энэ дээр байгаа мэдээж энэ цэцэрлэгийн үр дэмжийн асуудлуудыг бид нар бас үе шаттайгаар сайжруулах ийм л одоо аргыг бид нар төлөвлөд байгаа юм. А таны асуусан энэ жилийн хөрөнгө оруулалтын гүйцэтгэл дээр ер нь бас яахан хүндрэлүүд учирч байгаа. Юу гэхээр энэ компаниуд бас нэлээд за гамбат тарах тэр энэ оны тэр их хурлын шийдвэрийн дагуу барилга утга байгуулалтын яам дээр барилга утгын төрийн нэрийн бичгийн дараа ахлуулсан ажлын хэсэг ажиллаад ажиллаж байгаа тэр талаарх дүгнэлт бол арай эцэлж гараагүй байх шиг а тэр асуудал гарсны дараа бид нэр 2023 оны төсөв дээр тэр асуудал үнийн өсөлттэй асуудлыг авч орчихсон. За, бачаргал дарах. Аа, бачаргал гүшүүн тодруулъя. Ганц цэсрэлгийн асуудал биш л дээ. 21 оны улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хийгдсэн тэр олон нийгмийн салбарын объектуудын чинь гүйцэтгэлүүд нь явдаг зарчмаараа яваад нэлээд дөхцсөн юм билээ. Аж ахуйн нэгжүүд өөрөөсөө хөрөнгө гаргаад ажлаа ер нь нэлээд дөхүүлсэн юм билээ. Одоо тэр нэг итгэлцүүр энэ тгсэн батлаад яг тедэн төгрөг байна гэдгийг нь хянаад баталгаажуулаад өгчихмөр байна л. Тэхийн бол одоо өөрийнх нь төсөвт байж байгаа тэр чанарын баталгаанд барьцаалагдчихад байгаа хөрөнгийг чөлөөлмөр байгаа хөөхгүй. Тэрүүгээр нь үлдсэн ажлыг нь хийлгээд үнийн өсөлтөөр олгож чадахгүй байгаа мөнгөө буцаага чанарын гүйцэтгэлийн баталгаандаа барьцаалт суулгах тухай асуудал хийх юм бол наад ажилч урагшаа явах болцоо байгаа юм билээ. Одоо яг нарийндээ энэ төрийн байгууллагуудын жоохон тийм сэтгэл дутсан лазан байдлаас үүдээд энэ асуудал улсын хэмжээнд нэлээд төвөгшөлттэй болчиход байгаа ийм зүйл байна лээ шүү. Энүүнийг за гаа гэж